За чи цохилттой урагшаа явах хэрэгтэй. Цохилтгүй урагшаа яваад байна. Хөө өшөө олон цохилт явуулах хэрэгтэй. За амар. Аа тэгээд тойроо гаргачих хэрэгтэй. Хүүгүлэнгийн тавьсан зүйлээс яг тактик нь зөв байна. За эмч татгалзсанаар. Эмч шүүгч татгалзсанаар Хөхүүлэнгийн тамирчин ялтыг авч байна.